Монгол улсын гавьяд тамирчин уулын спортын олон улсын хэмжээний мастер Цэвэндаш Улаанбаатар хотод зайсан толгоогоос Монгол улсын хойд хил алтан булаг хүртэх холын зай марафон гүтгийг 2024 оны 1-р сарын 2-нд эхтүүлэн ийхүү 7 дахь өдрөө өсөж төрүүлсэн Дархан хоттоо гүйсээр орж ирлээ. Түүнийг аймгийн удирдлагууд Бинэмбэр спортын хороо Дархан аймгийн цагдаагийн газар болон бусад Дархны иргэд угтан авч амжилт хүсэн гарын бэлэг эмнэлгийн тасламжийн багцыг бэлэг болгох өглөө. Цэвэн Дашн уг гүлтээр эхний нэгэнтээ уралдаж өрсөлдөх бус өөрийгөө ялан дийлэх хүүхэд залуусыг бие тамирын спортод урайлах айс намаад өвлийн гүлтийг түгээн дэлгэрүүлэх зорилготой. Идрээс ихэлсэн энэ хүйтэн өдөрт 32-аас 52 км замыг өдөрт туулан гүйж байна. Ингэхдээ цаг агаарын хүнд нөхцлөөд харахууд замын хажуугаар гүйх зэрэг хүндхэн эрсдлүүд учирдагч давн туулсаар барай хүртэл 100 км зам болджээ. Би засах болон халуун юм уух үедэл зогсож харин орой майханда отоглож хонж байна. Хүмүүс зуны удирдлагч өдөр бүр марафон гүйх нь маш их төвчээр шаарддаг учраас өвлийн хүйтэнд гүйх нь боломжгүй хэмээн хэлж байсан хэдий боломжгүй зүйл гэж байдаггүй гэдгийг харуулж энэхүү замынхаа 3-2-ыг амжилттай дуулаад байна. Миний хувьд бол одоо хүн болгонд л одоо янз бүрийн хүс мөрөөдлүүд яг өөрийнхөө одоо хүс мөрөөдлөөр одоо миний одоо намаад айс марафон 2024 гээд энэ одоо хит холын зай гүйлт маань одоо 2024 оны 1 сарын 2-ны өдөр одоо яг одоо анхны одоо ажлын өдөр одоо энийг хийсэн байгаа тийм. Энэ бол одоо хин нэгтэй өрсөлдөх биш өөрийгөө ялах ийм одоо гүйлт юм байгаа. Нутаг руугаа ороод миний одоо багтаа тоглож өсөж исэн одоо дахинчуудын ганц одоо очих дуртай газар бас Нью-Йорк толгой гэдээ нэрлэсэн байлаа тийм. Анх бол тэр чинь хов хоосон байсан. Тэгээд бид нэр одоо ахнартайгаа дүүтэйгаа нийлээд бид тав одоо ингээд тэнд анх 90 онд одоо ингээд тэр овог босгож исэн. Хамгийн эхний өдөр бол би 36 гүйсэн. 32 гүйсэн. Тэгэл цаашаа дандаа ингээд бүтэн марафон тэгэл 50 гараад ингээд гүгээ яваад байгаа. Сүүлийн 2 хоног айгүй хөөтөн байлаа. Шөнө ор 40-49 градус хөөтөн байлаа. Манай майхан одоо цахилгаан махилгаан нь ингээд төгжигд онгоохгүй төгжигдөөд мөстөөд тэгээ газ мас хүртэл царцаад ингээд нэлээ хөөтөн онсон. Тэгээ одоо урдаасаа хойноосаа салхилаа цасаар шуураад нэлээ хүнд байлаа. Энэ айс марафон гэдээ олон улс дэлхийд бол айс марафон гэж байдаг байхгүй. Өвлийн юм айс марафон гэж. Тэгэхээр Монголд одоо энэ айс марафоныг хийхэд боломжтой, бүрэн боломжтой. Одоо хөвсгөл алаа дээрээ гүйж болж байна. Хаанд бол хаана гүйж болж байна. Гадаадын жуулчид гүйдэг улсууд маш их байдаг шээ. Манай Монголоос бусад улс орнууд бол ер нь гүйлтээр маш их хичээлдэг. Тэгээд яач ч одоо дархан бол сайхан байна. Үнэхээр одоо ороод ирэхэд ингээд та бүхэн сайхан ухтаад ингээд нутгийнхаа хөөг бас ингэж урам зориг өгж ирчихвч гэж байгаа та бүхэндээ баярлалаа. Ойхон одоо юуныхаа захиргааныхаа хамт олонд бас баярлалаа гэж хэлмээр. Дархнаа сонгогдсон одоо их хурлын гишүүн одоо сангийн сайд жавхланд бие бас баярлалаа гэж хэлмээр байна. Яагаад гэвэл энийг одоо бас хөдөлгөж чадсан. Үнэхээр гоё зам барьцсан байна тий. Сайн хараад үнэхээр энэ бүтээн байгуулалтаар нь би бахархал явж ийлээ. Үнэхээр амдэрлийн гараага Дархуул аймгаас эхэлж байсан тэрээр өсөж төрөнсөн нутгаараа гүйх үедээ шинэ бүтээн байгуулалтууд нүдэнд нь туссан тухай мөн ирээдүйд Дархан хоттой ирж амьдрах хүсэлтэй байгаагаа дурдсан юм. Анх 2008 оноос бие тамирээр хичээллэж ихсэн тэрээр арх тамхи зэрэг хорц зуршлуудаас бүрэн салж чадчихэ. Зорьсон зорилготой хөрхийн ерөөлийг нийт дарханчуудынхаа өмнөөс дэвшүүлээ.